Байгалийн тавтаг дэшгүү хөчмзүүл болох үргэлжилсэн их бороо үер хүчтэй мөндөр хүйтрэл зарим бүс нутаг тохиолсон нарын их хит халтийн улмаас 12.2000 га талбайд ургацны болц дутуугаас ногоон төжээлшил шилжиж 5.3000 га талбай ургац ган өртөж 1.3000 га талбай ургац мөндөр цохогцсон бол төмөс хүнсний ногооны 961 га талбай ургац үерт өртөв. Энэ жилийн хувьд бол цаг агаар өмнөх жилүүдийнхаас арай хүүтэн байгаа. Э энэ бол ургацны одоо болцот бол нэг 15 орчим хоногор одоо урагцуралтын ажил маань хойш одоо явагдаж байгаа. А тэгэхээр бол ерөнхийдөө бол 11 сарын 15 гээд урагцуралтын ажил чигдэрдэг байсан бол энэ жилийн хувьд бол нэг 11 сарын 1 гээд урагцуралтын ажил жигтрээд дуусхах боломжтой байна. А ямар ч байсан одоо бид нар урдсан баланс дээр гасан одоо балансынхаа дүнгийн дага ямар ч байсан урагцаа хурааж аав гэтэ мэдээж зарим газар цаас орсон хүтгцэн газар бол нэг хайрцагцсан будаа ногоон будааны одоо улам гурлийн стандарт нийцкгүй будааны асуудал үүсэн гэтэ ямарч байсан ургацаа булаад яваад гурлийн үлдэл болон хөдөө аж ахуй дэмжих сан болоо одоо будаагаа хураагаад авж байна одоо бураа будаагаа худалдаа авж байна Алтан нам төр дээд төслийг хэрэгжүүлж ажилласнаар 297.5 мянган гагаас 439.8 мянган тон төр тарэ. Үүнээс 275.4 мянган гагаас 369.8 мянган тон улаан бод, 16.7 мянган гагаас 161.7 мянган тон төмөс, 8.7 мянган гагаас 105.8 мянган тон хүнсний ногоо хурааваад байгаамаа. За ургац хураалтанд 11.4 мянган хүн хөдөлмөрийн төр гэрээгээр ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар 390.0 мянган тон улаан бод хураагаад байна. Он хүсэн дөрөвдүгээр г мэдээгээр гэрлийн үлдэл болон хөдөө аж ахуй дэмжих санд нэг 130 орчим мянган тон улан бода хүлээж авдаг. Аа тэгтээ одоо өвтөрмийн ажил, удаа цэвэрлэгэ, хатаалгын ажил маань одоо өвтөрмд дэрэ хийгдэж явж байна. Ажлах хүчний өвчгсэн засгийн газрын гаргасан тогтоолын дагуу оيوдны цэрэг одоо нийгмийн хамгаалал хөдөлмэрийн яамтай ч гэсэн хамтраад одоо нөгөө хүнсний тал хавдаг хэрэгд ажи одоо иргэдэг бол одоо намрын ургацралт ажил орлуулж байгаа. Өнөөдрийн байдлаар бол Яг нэгтгсэн тоогоор 11460 хүн ургац зэрэгт ажилд оролцсон явж байна. Улсын хэмжээнд 420.2 мянган гад үр тариа, 689.4 мянган гад улаан будаа, 19.8 мянган тонн тэмс, 9.9 мянган тонн хүнсний ногоо тариалсан байна. Зорилтлан балансаар 594.1 мянган тонн үр тариа, 559.2 мянган тонн улаан будаа, 198.8 мянган тонн тэмс, 117 мянган тонн хүнсний ногоо хураах төлөв гарсан байна.